мэдээллийг ярьж байна. За өнөөдөр одоо бид нар бас яг юу болоод өнгөрсөн гэд ингээд тооцоод үзэхээр энэ ерөнхийдөө бол эдийн засгт бол эерэг тийм хандлагууд бий болж ирж байна гэж ингэж ойлгож байгаа. За Монгол улсын төсөв одоо анх удаага ашигтай гарч тэнцвэр зөвлөсөн тэнцэл нь 27.9 тэрбум төгрөгийн одоо ашигтай гарсан. За энэ бол авал одоо би ашигтай гарч ирсэн санахгүй байна хизээ юм. Одоо 2010 оноос хойш л одоо анх удаа юм. Бид нар улс их орноо бас нэг зөв аваа явдаг бол сүүлийн 10 жилд ингээд тэнцвэр зөвлөсөн тэнцэл маань ингээд ашигтай гараад исэн бол одоо өнөөдөр Монгол улсын эдийн засаг бол энээс арай илүү байдалтай илүү одоо сайн болох, ард түмний амьдрал бол сайн болох юм боломж бол байсан л да. Харамсалтай нь бол тэг чадсангүй. Тэгтэл одоо энэ 18 оны ажлын үр дүн бол ингэж өөдрө гарч ирж байна. А төсвийн тогтворжуулалтын санд 207 тэрбум төгрөг одоо нийлүүлсэн байна. Ирээдүйн өвс санд бол одоо 620.7 тэрбум төгрөг бас өгсөн байгаа. Энэ болгоны ингээд аваад үцхээр бол бас боломжийн одоо үр дүнгүүд болоод гарч байна гэсэн ийм одоо бодол төрж байна л да. За хэд хэдэн асуулт байна. Энэ төлбөрийн тэнцэл 141.7 сая долларын одоо алдагдaltaй байна. За энэ яг ингээд ийм гарч болох байх. Энэ урсгал дансны алдагдал 2.2 тэрбум доллараар одоо нэмэгдээд за 2017 оныхаас 91% нэмэгдсэн байна. За энэ мэдээж одоо энэ банкуд өөрийнхөө банкнд байж байгаа энэ дансныхаа үлдэгдлийг гадагш мадагш шилжүүлсэн ийм юм байна уу? Энийг нэг шалтгааныг нь Монгол банкнаас хүмүүс байна уу? Энийг тайлбарлавал яа гэж. Дараагийн асуудал бол юу гэхээр гадаад худалдаа 1.1 тэрбум долларын ашигтай гарсан байна. За экспорт 7 тэрбум доллар, импорт 5.9 тэрбум доллар гэж байна. Тэгэхээр энэ 7 тэрбум доллараас ч одоо яг Монголд яг бодтер ороод ирсэн хэд байгаа юм бэ? Энийг тооцоомооцоо хийдэг юм байна уу? Энийг асуух гэж байгаа. Нөгөө тоо тоолоод байдаг, яг бодтер орж ирдэг үе юм байна уу гээ. Дараагийн асуудал энэ эдийн засгийн итгэжл сэргэж импорт 35.5% одоо өссөн ингээд. Яг эдийн засгийн итгэжл сэргэжл байгаа бах. Монгол улс одоо арчил зах зээлийн нийгэм шилсэн 30 жилийн хугацаанд худалдааны бодлогогүй явж байгаа шүү дээ. Бид өөрснийхөө хийж дотооддоо хийж чаддаг зүйлээ дотооддоо хийхээ болоод дандаа гаднаас авчиж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ маань одоо худалдаа маань юу яаж яваад байна? Тэр муу нэртэй луудаанстай социализмын ич одоо малынхаа гаралтай түүхээдээ боловсруулчдаг, тэр төмөрөө боловсруулчдаг, модоо боловсруулчдаг ийм л байсан шүү дээ. Тэгэхээр энэ худалдааны одоо бодлого маань юу яаж явж байна гэсэн ийм асуулт. Энэ өнгөрсөн жилүүдэд бас нэг хийсэн нэг бодит ажлын нөөтийн урамшууллын одоо асуудал. Энэ нөөт бол Монголын хамгийн том татвар болсон. Нөөтийн урамшууллын энэ хэлбэрийг цаашаа улам боловсруулах чиглэлээр юу хийгдэж болохоор байна. Дараагийн асуудал энэ ирээдүйн өв сангийн одоо хэмжээ тэнд байж байгаа мөнгөний хэмжээ хэр зэрэг байна. Цаашдад энийг зөв менежментээр авч явах ямар боломжууд байна гэж би нэг хөрөл бат. За хөрөл батар сайд асуултанд хариулна. За. За 2018 оны энэ санхүүгийн одоо гүйцэтгэлээр аад үзэх юм бол нэг тогтворжуулалтын сан 110 орчим тэрбум төгрөгийн одоо хуримтлалтаа ирээдүйн сан дээр нэг 620 тэрбум төгрөг одоо оногдсон, хуваарлагдсан. Гэхдээ энэ хоёр сан хоёулаа өөрө алдагдaltaй явж исэн учраас өмнө хуримтлагдад байсан өрөөдөө төлөхөд зарцуулагдсан. Харин ирээдүйн сан бол одоо л энэ 2019 онд нөгөө өмнөх хүний хөгжил сан гээд хүүхдийн мөнгийг чинь танд зээл аваад тараацсан байсан. 16 оны дуустал хүртэл дунд төгсөл үе хүртэл дуустал. Тэгээ нийтдээ 1.2 их найт төгрөг өөр төлөөд
ирээдүйн сан дээрээс одоо бол мөнгө хөрөмтлөгдөж эхэлсэн. Яг одоогийн байдлаар бол 313 тэрбум төгрөг бол хөрөмтлөгдчихэд байгаа. Бид нэр цааш дээндээ мөнгө хөрөмтлүүлнэ гэж үзэж байгаа. Ирээдүйн сангийн тухай хуулиараа бол энэ мөнгийг корпорац байгуулад тэр нь менежмент хийж явах учиртай. Тэгэхээр тэгээд 2030 оноос зарцуулах ёстой болчихлоо. Тэгэд ингээд энийг үцхээр 2030 он хүртэл хамгийн эрсдэлгүй газар байршуулад тэгээд тэрүүн дээр нь корпорац менежмент хийнэ гэд үцхээр яг одоо ингээд 19 оноос эхлэх явахаар айгүйх өргүү зардал гарна гэж үзэж байгаа. Тийм учраас бид нэр 20 оны төсөвтэй хамтруулад бид нэр холбогд хуулинд нь өөрчлөлт оруулж өргөж байгаа. Өөрөөр хэлбэл энэ дэр корпорац байгуулах шаардлагагүй шууд энэ мөнгийг нь одоо олон улсын тэр нөгөө 3А мата одоо үн цаасан дээр байршуулаад явчих хамгийн энгийн хэлбрээр ажиллахаар ийм одоо зохицуулт хийхээр холбогдох хуулийг бол өргөн бариулсан. Гэрн энэ 19 ондоо бол бид нэр дахиад нэг дээр нэг нэмж ороод нэг 600-аад тэрбум төгрөг эрэхжил нэг 900 гээд нэг 1.5 их 80 төгрөгийг бол энэ 20 оны төгсгөл дээр бид нэр хөнтлүүлчихнэ гэж үзэж байгаа. Энэ мөнгөө бол цаашд нь аа юна гэж үзэж байгаа. За 2018 онд бол манай экспортын бараа бүтээгдэхүүний үн бол их харьцангуй сайн байсан. Тухайлбал зэсийн үн бол бидний тооцоолж ирснээс нэг 80 орчим доллараар өндөр гарсан. Нөөцний үн бас тооцоолж ирснээс өндөр ийм бол байсан. Тийм учраас энэ гадаад худалдааны тэнцлийг бол сайжруулахад бол хамгийн гол нь энэ манай гадаад худалдаа сайн болсон нөлөөс. Харин нөгөө эдийн засгийн идэвхжил явагдаж байгаа та уйлдуулаад за төсвөөс хийгдэж байгаа хөрөнгө оруулалтын хэмжээнүүд нэмэгдсэнтэй холбогдуулаад импортын хэмжээ бол өссөн. Энэ нь бол бас эргэж сөрөг нөлөө үзүүлсэн. За ер нь гээд гадаад худалдаанаас олсон орлого маань голдуу юундаа явагдаад байна уу гэдэг үцхээр нэгдүгээр импортынхаа хэрэгцээг бол хангаж байгаа. Хоёрдугаарт нь гадаад зээлийн өрийн төлбөрүүд биш тэрвэндээ голдож зарцуулагдчих. Ерөөсөө л энэ зүйл рүү энэ бүх одоо экспортын орлогын мөнгө явж байгаа. За дээр нь энэ мөнгө бас хангалттай биш байгаа учраас гадны зээл тасмжаас орж ирж байгаа орлогын мөнгөнүүд бас энд бол зарцуулагдаад явж байгаа гэдэг хэлий. Тэгээд валютын ханшинд үзүүлж байгаа эрэлт одоо өндөр байсан учраас ханш сулрах үйл явдал бол явагдсан гэдэг би бас хэлье. Засгийн газрын төсвийн тайлбар учраас Монгол банкнаас хүм байхгүй хаана. Хариулбал Нарын цогтор бол. За одоо гарамж өгшөө асуулт асууж өгөлнө. За баярлалаа.